Сайхан шинэлж байна уу? Одоо 7-9 бараг дуусах гэж байна. 7-9 гэвэл юу билээ? Давын толгой боллоо. Би давын толгой үзсэн байхгүй юу? Нэрээ тийм байна уу үгүй юу харахаар явжсан. Хараа. Тийм биз дээ. Тэгээд өнөөдөр бол шинийн 4 байна. Цагаан сар гэдэг нь уг нь намаар тэмдэглэдэг байсан гэнэ. Тэгээд 13 дугаар зууны үед 1206 онд хавар тэмдэглэх болсон гэнэ. Тэгээд ийм хүйтэн үйлийг давж урын дулаан хаврыг золгох, тэгээд нас нэмэх баяраар ийм цагаан сар тэмдэглэнэ. Солонгост бас адилхан юм байна. Энэ нас нэмэгдэнэ гээд тий. Харин Солонгос бол 떡국 нэг аяга идвэл нэг нас, хоёр аяга идвэл хоёр нас нэмнэ. Тийм жоохон домог байгаа, яриа байгаа. Тийм болохоор зөндөө иддэг хүүхдүүд бас байгаа шүү. <laughs> За. Ямар ч гэсэн 7 9 сайн даваад тэгвэл 8 9 шүү дээ. Бараг дуусч байгаа шүү дээ өвөл тий. Тэгвэл сайхан хаврыг угтнаа. Сайхан өвөлжиж хаваржиж тэгээд явъя. А, тийм байх шүү дээ. Одоо 9 9 дуусаагүй шүү. Жоохон ханиад битгий хүрээрэй. А, бие бодоорой. Эрүүл мэндтэй өвөлийг давъя. Пока.